морьгод эрдмийн их оргилууд тэмүүлсэн инхрийн бицгэн шав нарын маань эрдмийн баяр инхүү эхэлж байна. Эрдмийн баярт хүрэлцэн ирсэн эрхэм хүндэд эцэгчүүд та бүхэн Эрдэмтэн багш нартаа энэ өдрийн амар амгалан айлтгая. Бицгэн шавь маань өнөөдөр уншиж, бичиж, бодож, ярих, сонсох чадваруудыг цогцоор нь хөгжүүлж, сургуультаа дасан зохицох, нийгэм шиг, төлөв шиг, дуулах, бүжиглэх зэрэг сурсан бүх зүйлсээ үзүүлэхэд бэлэн болсон байна. Холно амжилттай сайн сурцуулж байгаа нэгэн ангийн багш дарагч багш танда халуун баяр хүргэж ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөё. За мөн сурагчдын маань сурахын хүсэлд хамтран зүтгэж байгаа эрхэм хүндэд эцэг эхчүүд та бүхэн мөн хөгжүүлэх хөтөлбөрийн маань багш нартай халуун баяр хүргье. За ингээд бицгэн шавь нарынхаа эрдмийн их талаагаар хамтдаа аялцгаая. Баярлалаа та бүхэндээ. Эрдмийн түлхүүр атхан хөгжиж, эжийн аавыгаа баярлуулан гайхшруулсан, цоглог бицгэн шавь нарын маань бэлтгэсэн, цагаан толгой хааныхан өлгөрийн ертөнцөөр морилын саатхыг урьж байна. Цагаан толгой Цацрангийх цам хог юм, захгүй эрдмийн далайд, замыг загч гэрэл юм, 35 үсэг хүчин жодлоор хосгүй шүү, эрэгт сансрын үүдийг нээгч эрдмийн алтан төлхөө шүү. Дэвтрийн хуудсан дээрээ анхлан хичээж бичсэн дэндүү дотон үндсэн 7 ихшгэ өрий. А хатан сурагч амирлан, Э хатан сурагч намуухан, И хатан сурагч чандаман, О хатан сурагч нандан, У хатан сурагч ил нандан, У хатан сурагч сэлэн,
үү хатан сурагч үжин алтан нэг үсэг аа надаа ихэлтэй аа үсэг эртмидэд аа ээж хүмидэд алим гордог аа үсэг би бэ Эрдэм гихэд ордог ээ үсэг би байна. Эрдэм үсэг ий наттай нэхшүгшүг бүгэн дадж эрэмгүй эдгэш дэхэрдэг нэхшүг гихэд ордог ээ үсэг би байна. Шидэж тоголдог цагирнааса шэрхийг авч үсэг болоо дугараг болгонтар айр түстэй цагирэг цэвэн хэлбэртэй ад гихэд ордог аа үсэг би байна. Гэйдэн хайдэн гэдэггүй гэмгүй үсэг биш үгэн даруул чичэртэй үсэгтэй солцовдоо үс гихэд ордог үсэг би байна. Харин хэлэн байдгүй үсэг харин бид сурсан шүү өндөгшө бөөрийнхийн үсэг өвгийн дээш бүстэй үсэг бүсэлхий дундараа бүстэй үсэг өө үсэг би байна. Үеийн найзуудаа үлгэр оншихыг урайлж байна. Үлгэр тэгж ордог өө үсэг би байна. Долоон ихшиг хаттуудаан байрлаа. Эдгээр хаттын дэрэгдэх тус хайлан бэлтгэсэн өргөөнд итгэл хүнд итгэлтэй эрхмүүд заларчээ. Туслах ихшиг эрхмүүдээ өрөө. Яа үсэг сурагч очмаа, яа үсэг сурагч холон, яа үсэг мэндивээл, юу үсэг нандан, ээ үсэг мөнгцэя, эрүүгийн ээ тэнгэр. Яа үсэг бүх үсгээ нүдэлж дуусаад бичиг ном мэддэг болоо эрдэн номын эцэс дордог янгар ямаа гүдэг. Яа үсэг би байна. Үсгүнцэн үсэн гаргүй үрүүлийгээр цацал өргдэг ер бүсэн сайхан зайшилдэг рүүсөө монгол уламжил үрүүлхэд ордог үсэг би. Эрүүгээ би байна.
тоглох ихсгүүдэд энэ баярлаа. Цагаан толгой хааны удаах ордон нь гээгүүлэгч нэртэй гэн шүү. Түүний Монгол баавар үргөөнд 7 хөрхөн гүнжин амьдардаг юм байна. Их шигт гээгүүлэгч гүнжүүдээ өрөө. Им гүнж Сандро, энэ сурагч Оюнго, гэ сурагч Насан Жаргал, эл сурагч Нэмүлэн, б сурагч Чамин Эрдэн, в сурагч Энэрлэн, р сурагч Гэгээлэн. Миний Монгол настай Монгол, миний Монгол настай Монгол, тэмээний бүхтөөд стаар ихтдэг Монгол гэхэд ордог им усаг би байна. Цагаан толгой хааны цоожоо засаа тушаач хүргөөнд 9 жанжин амьдардаг ажээ. Заримдаг гээгүүлэгч жанжидан өрөө. Цэ жанжин сурагч цогч явхлан. Жэ жанжин сурагч ананд. Цэ жанжин сурагч од эрдэн. Эс жанжин сурагч эйх эрдэн. Дэ эрхэн билэг тэ эйх учрал. Иш хаан эрхэс. Чэ сарвал буян. Хэ эйх мэнд. Өнгөрсөн цаг маваг өндөр болсон байсан. Одоо би олон зүйлийг сурч байна. Ирээдүйн шалтгаан би их юм би төсөн. Тог жахлан гэхэд ордог. Цэ өсөг би байна. Бэнцгээр дамжин нисэн. Хэрвээ хэтэ дэстэ. Зүгүлээ дэлгсэн жичгэн байсан мэсэр. Зимас дэхэд ордог. Цэ өсөг би байна. Ахийн аргагүй гурвын тоо шиг ялгийн аргагүй өсөг зориг гэхэд ордог зэ өсөг би байна. Тэгвэл шаасуу хийбэл тэ хамгийн амархан бишдэг өсөг цар гэхэд ордог ис өсөг би байна. Хүн цаан хөдөстэй хаяг тавах нүүртэй гажных нугастэй хамаг зүйлээ тэмдэглэдэг дэвтэр гэхэд ордог дээ үсэг би байна. Эй мадди онцгой сайн юмш тон тон тоншаа түнгийг ажилтай байдаг тоншуул тэхэд ордог дээ үсэг би байна. Хурц нарган трүүдэрч болдог хур баран дээвэр болдог шүхэр гэхэд ордог иш үсэг би байна. Төрчдэй сонжиг доош халуу гэмээр дүүрэн тоо эндэж бижүү гэмээр чүгэж бэсгэлтоодог чэ үсэг би байна. Олын тэнэл үсэг намаа гончэл түүхтүүд тэндэг юм хөрхө хайртаг гэдэг ордог хэ үсэг би байна. Thank you.
холын гэжтэй ч мартдаггүй замтай. Хөрш усын ханхат даач хүлэн авах их үргүүг нь бэлтгэжээ. Онцгой дөрвөн өнгийг үлэгч зочдон өри. Ка зочин сурагч мөхцөя. Фа зочин сурагч сэлэн. Шчэ зочин сурагч цэцэхэн. Пэ зочин сурагч од эрдэн. Гадаад өнгөдөө гацаагүй монгол үсгийн нэг кодын компьютер гэхэд одоо хаос бий байна. Гадаад өнгөдөө хангаж ордоо бий. Онцгой дөрвөн нэг онцгой үтсэн намайг ташаагаад сугүй шиг. Таны мэдэн форум фотош гэж одоо хаос бий байна. Гадаад өнгөдөө долонтай гангын дэгжэн үсэг ээ шэдэмээ байсаг сан тарин ийм үсэд өгс оттэн зада бос гихэд адаг ишчэ ус би байна. Пит пат пис пас эвэ дуэра хавьяста элэн хөрхэн зантай пингвин панда гихэд ордаг пэ эсэг би байна. Нас би чацуу хоёр эрэлхийг баатар хамгаалдаг юм байна. Тэмдэг үсэг баатруудыгаа өрөө. Тэмдэг чинчгтэй нэстэй би. Яа хоёрыг өмнөх хүүгнээс нь ялгаж тусгаар хөргдөө би. Утга үсэг сал хөргдөө би. Нэмэн жоохон бичгэд авах хадгүй тэмдэг би байна. Зивс харуу зургаагийн тоотой төстэй зөөлний дэмдэг гэдгэн маш өд нэртэй тах гэж бичсэн мэн тах болгоо бичцүүл ховуцсанла хатуу төмөр болгочий шүү тах мэр хан гэхэд ордог зөөлний дэмдэг би байна. Ингээд бүгдээрээ их хааны хавгийг сонсоцгоё. Самбарт битсэн үсэг цагаан сайхан эрдмийн мөр цагаан ихтний дэвтрийн хуудас цагаан эрдэм номын мөр цагаан үсгээ нүдэл сурсан та нартаа үргэлжлүүлэн сурах номоо үлдээ. Ариун эрдмийн замаа амар амгалан туулаарэ. Саруул эрдмийн айнаа сайн үргэлжлүүлээрэ. Эрдэм сурсны эхлэл ингүй баярчин оролцож төрлөх хилээ сурхаж чин бишиг болохоор ирлээ. Өсөө сурсан үндэсний хэл мартаж ошгүй соёл учир өр зүрхний гүнээс шамдан суралцаарай дүүнэр минь. Сэтгэн
бодох дуртай сэргэлэн багчууд та нарын оюун ухаанаа хөгжүүлэх онцгой санаа намшгүй би. Их хилээ хичээнгүйн сайн сурвал энэ намыг судлахад амархан байх болно. Тооны гайхамшигт ертөнцид нэвтрэх их айлалтаа тун чи хичээнгүй суралцаарай дүнэрмэн. Цагаан толгой хааны үлгэрийн үр хүүхэд 35-улаа. Би бие түшж, бэлэг оюунаа нэгтгэн үргэлж юм өнх үүдийн түүхт уншиж бичиж эвтэй найртайгаар амар сайхандаа жаргасаар ирсэн бэлээ. Өдөрийн ертөнцөөр айсан та бүхэндээ баярлалаа. Thank you.
Ich bin so neu.
чадсан тийсээ атсаа болгоод дийтээ зөвхөн бид үүдээ дийтээ Coding.
Хинхри бичгэн сурагчид маань энэ хүү багийн хугацаанд хийх зүйлээг шамдан сурцж ичи явгаа баярлуулжээ. Та нарын сурсан зүйл дуусан гэж үгүй. Дараа дараагийн сурах зүйл дандаараас чинь дагах болно. Хамаг бүхэн бароми тарилж харин гэрэл зэрэг түүх тосонж болон үлддэгэ. Сингапур School of Mongolia сургуулийн дарагчаа багштай нэгийн аангийн сурагчид.
хөр хүүхдүүдтэй хайртай шүү. Та нартай маш их баярлаа гэж огшны хэлээ. За ингээд бүгднийх нь орон гэр дэдийн буян хурж, оюун ухаанд нь эрдмийн буян хурж, алт биед нь амарлангийн буян хурж, алаг мэлмид нь инээмсэглийн буян хурж явахыг үлзийтэй сайхан өрөөлөөр өнөөдрийн үйл ажиллагааг өндөрлж байна.